За төлөв зүтэн суугаа үзэгчдээ энэ өдрийн мэнд төргийа. Энэ удаагийн тодруулга ярилцлаганд Ламрим төрөмс байгууллагын менежер Дэшиг Сүрэн оролцож байна. За танд энэ өдрийн мэнд төргийа. За баярлалаа. Тэгээд нийт төлөв зүтэгчдээ энэ өдрийн мэндийг хүргээд гүргээхийн гадна танаа телевизийн хамт олонд одоо энэ тодруулга болондоо оролцсонд одоо баярлалаа гэж хэлж. За тэгэхээр 7 сарын 5-ны өдөр Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрөмс байгууллагууд хамтраад майн хөгжөөх юм ёслол зохион байгуулах гэж байна. Энэ талаар та бас манай үзэгчдэд мэдээлэхгүй. За бид бүхэн бол 70 багшийн төрсөн өдөрт зориулаад тэгээд 70 багшийн төрсөн өдөрт өдөр одоо 6 сарын 6-нд болдог. За 6 сарын 6-наас өмнөх өдрүүдэд бол одоо энэ одоо бурхны шишнээр шашны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд нь нийлээд хамтраад одоо нэлээх олон ажлуудыг зохион байгууллаа. Түүний нэг нь одоо бол одоо маргааш өрөө буюу 19 цагаас одоо мэгжид жангараас бурхны өмнөх талба дээр майн хөгжөөх ёслол болж байна. За тэгээд одоо энэ майн хөгжөөх ёслолд бол одоо нийт одоо иргэд маань одоо сайхан оролцоод майнаа сайхан уншаад майн мэгзмээ сайхан уншаад тэгээд одоо оролцох юм бол одоо маш их ач тустай буянтай юм болно гэж одоо хэлмээр байна. Ер нь майн хөгжөөх ач тус юу надад байдгийг та бүхэн одоо бас яг энэ чиглэлээр үйл ажиллагаа зохион байгуулж байгаа шүү дээ. Тэр майныг бол одоо бидний үүг дээдсэн маань одоо орой болгон гэртээ майнаа хөгжөөгөөд за тэгээд одоо алтан гэрлийнхаа сударыг залаад тэгээд одоо орой болгон майнаа хөгжөөд алтан гэрлийнхаа сударыг гэрээ гороолоод тэгээд одоо ийм тойрдог байсан арт түмөө. За тэгээд одоо майн нь бол одоо бид бүхэн одоо уншаад их юм бол одоо энэ одоо бурхан баг шилсэн байт юм л да. Майн их уншсан хүний миний сахиусууд балан дээр шавсан зүгийн мэт хамгаална. Энэ орчлонд ямар ч зовлон үзүүлэхгүй байж болно гэж одоо бурхан багш айлцсан байт. Ер нь сүсэг үшрэл гэдэг бол бас хүний сэтгэлийн юм гэж одоо уусууд үздэг. Ер нь одоо аливаа шашны сүслэн дагснаар хүний амьдрал төрний ямар ач тустай байх вэ? Энийний талаар та бас нэг ярьж өгөхгүй. Бид бүхэн бол юу яаж бид энэ орчлон дээр энэ нийгэмд одоо энэ цагийн цөвгөн гэж яриад байгаа. Цагийн цөвгөн гэдэг маань энэ 5-20 хүмүүсийн сэтгэл 5 диспансерийн 5-20 дүүрснийг л цагийн цөвгөн гэж яриад байгаа юм байна. Энэ орчлонгийн зам ёсыг мэдхгүй буюу мунхахыг харанхуй шуналт ачаал, уур хилэн, ата хорсол, амг дээрэнг. Энэ 5-20 их энэ одоо сэтгэлийн 5-20 их байгаад байх тусам л тэр бодгал зовоол. Тэгэхээр энэ 5-20-ыг одоо ганц одоо дарсан дархал юм бол одоо өөрөө амглан жаргал нь луга очирч байгаа. Тэгэхээр жумдаан дээр дэвшин шүгөө дайчин баяндаг өр зөвгөө санджаа гэж ялч зүгт нөхцгсөн дайснаа дарсан гэж байгаа. Тэр нь одоо юу гэсэн үг юм бэл энэ сэтгэлийн бохирыг энэ нисвансын 5-20-ыг л дархал юм бол одоо дотоод сэтгэлийн дайснаа дарч чадах юм бол гадаад одоо дайсан байхгүй юм аа л гэж байгаа. Монгол хүн амны бэлгээр гэдэг. Хөрөн сүүлийн үед бас манай улсууд бол тийм амьдралын одоо янз янзын шаардлагаас нухчанаас болоод бас маш их бухимдуу явдаг болсон. Ер нь одоо энэ уур бухимдлыг дарах хамгийн одоо наацхийн маань мэгцэн ямар мэгцэн байдаг юм бэ? Буйныг төмөрдөн үгүй хийдэг нь уур юм аа. Нүглийг төмөрдөн үгүй хийдэг нь маань юм аа гэж. Тэгэхээр бид бүхэн бол буйн ихэл одоо байх юм бол аяндаа л ажил үйлс ингээ сайхан бүтээ явна. Нүгэл жахан ихсэл, сэтгэлийн бохор жахан ихсэл, юмд шунаал, юмд тачаагаал, уурлаал, хилэгнээл, атаархаал, хорсоол, орчлонгийн зам өсөйг мэдхгүй ингээд байгаад их юм бол нүгэл жахан ихсэж төр. Нүгэл жахан ихсэж төрхөр бид нэр стрессэнд ороод тэгээ яад юм. Одоо уур өхөн бучимдлэгтэй нөгөө нэг амтан бүхэн л амглан жаргалтай байхыг хүсдэг шүү. Тэгээ надад хүсэл мөрөөдөл нь биелэхгүй болохоор бухимдаал, уурлаал, одоо өөрөө одоо нэг жаахан одоо хүснээрээ байх гал чадахгүй болохоор одоо ингээл уурлж бухимдаад байгаа юм л да. Амны бэлгээс ачтын бэлэг гэж үгэдэг. Тэгэхээр одоо сайн сайхан юм бодоол, нийгэм тэрчгэрээ сайхан маань мэгзмээ уншаал, нийгэм тэрчгэрээ сайн сайхан болноо. Сайн сайхан болж л байна бидний мөхийн одоо бол одоо төрүүдчийн одоо ан жилүүдийг бодох юм бол дэд бүгдцэн маань сайхан хөгжлөө, зам аргуй маань сайхан боллоо. За нэг одоо бас нэг жахан алдаа ам оноо байж л байна. Тэрийг одоо бүд бүхэн одоо засаад тэгээ явах хэвээр. Тэгээ одоо төлөөд үзсгэжтэй болон
танай телевизийн хамт олонд одоо зориулаад нэг сайхан мэгзэн унши хаана майн унши. Тэгээ намайг болол одоо майн унших үед бол нэг 3 удаа хэлнэ. Тэрийг одоо дагаад хэлвэл одоо бас сайн шүү. За тэгээд санж жодон жожи жонмло жанч вардо дани жсожо теги жансож вандедэг толовэн жэр санжэн дөвөржо санж жодон жожи жонмло жанч вардо дани жсожо теги жансож вандедэг толовэн жэр санжэн дөвөржо санж жодон жожи жонмло жанч вардо дани жсожо Dagi jansa jivan dedeke Tala vanchar sanjain duvara shok Majir samjain damche devadan Devi chodan dambar jeche Samjain damche donal tan donal jeche dambar dor Churje samjain damche donal mede devadan mi vardor Jeche samjain damche niren jodan ne dambar dor Tainim sedmet vala samni varjor jek Majar simjan damje devadan devi jodan dambar joje simjan damje donal dan donal je jodan bardor joje simjan damje donal mede devadan mi bardor joje simjan damje neren jodan ne dan bardo danem zedo dala simni barjor je Zebedir çinçin razı, timbi çinbo bambu çinbi yan, tutun malı çöpçün sunu idi, kançin gibi çöpçün tuğu var, lopsandaki zulu zulundu. Mimi zebedir çinçin razı, timbi çinbo bambu çinbi yan, tutun malı çöpçün sunu idi, kançin gibi çöpçün tuğu var, lopsandaki zulu zulundu. Mimi zebedir çinçin razı, Dembe çambo bambo cembe yan dudum malı çöpçün sınıda Kancın kebe çöpçün zunkaba Dupsan da göz oda zolun de Ummani bedmihum Ummani bedmihum Ummani bedmihum Zaaat gıd Ata tili tutun suğa tabukum man Mayna sen unşare Mayna sen unşihim bulul ata İn nasında ata Ata burkhan başın turun bi hilsin Burkhan başı hilsin işte Мэн их үнсэн хүнийг балан дээр цугласан зүгийн мэт миний сахиусууд хамгаална. Энэ орчлон дээр ямар ч зовлон үзүүлэхгүй байж болно аа гэж хэлсэн ш. За тэгэхээр бидний үйлчлэгийг хүлээж авч бас манай студид төрүүлж ирсэн танд баярлалаа. Дээрээс нь бас манай үзэгч нэгэн мууч гэсэн танд бас талархал илэрхийлье. За баярлалаа. За 7 сарын 5-ны өдөр болох Мэн хөгж ах ёслын талаар тодруулга ярилцлаганд Ламрын төрийн бас байгууллагын менежер Дишиг Сүр оролцлоо. Баяр та үзэгчдээ.